Сайн бацхан оо эрх мөндөд үзэгчтэй амьдрал гайхалтай гэр бүлийн нэвтрүүлгийн маань цоо шинхэн дугаар танд хүрэхэд бэлэн болоод байна. Анхнаасаа нөгөө би энэ сайн танихгүй учраас л тийм гэр бүлийн салалт үсээд байгаа шүү дээ. Миний аниг одоо болормаа гэж. Аа бүсгүй байна те хоёр сайхан өмрийн манай гэж тийм хүн байна. Тэгэхээр одоо тэр сурагснаас их сүлийн нөхрийг л одоо чиглүүлж явах. Чирсэн биш тийм. Ястай л одоо бурхан заасдаг зохицуулсан байна шүү. За анх тийм очиж хүү төрсөн шүү гэх. Тэгсэн чил би яраасаа бүр өстө тэр чигээрээ юу нөгөө хүнээс болгоомжилжсэн хүн чинь байхгүй. Очиод нөхрөгөө тэрч чаад уйлсан гэж чи өөр ингэдэ эмээгөө хоёр болсон шүү дээ гэдэг үйл. Сэтгэл байх болохгүй юм гэж угаасаа байхгүй. Тийм учраас сэтгэл гаргаж ажиллах юм бол бид нар хинэж тутахгүй сайхан амьдрах болно. Амьдрал үнэхээр гайхалтай. Амьдрал бол сюрпризээр дүүрэн байдаг. Дандаа нартай өдөр байдгүй гэдэг шиг бороотой өдөр, шуурхтой өдөр байна. Тэр болгоны бүгдийг даваа туулаад явж гин. Аа, давж туулаад явхдаа хүн тохиолддог зүйл надад тохиолддож байгаа юм байна гэдгийг ойлгосон. Бараг миний ажлын цагаас илүү өнтэй хормод байлаа. Маш сайхан зүйлүүдийг та бүхэнтэй ярилцлаа. Энэ бол бас миний үзэл бодол, миний өнцөг. Аа, тэрнээс биш хин нэгэнд би хүнийг тулгаагүй гэдгийг бас яриад төгсгөл хэлэх гэсэн юм аа. Ер нь манай гэр бүлийн зарчим бараг тэр. Түүнээс дандаа сайхан инээд алдаад хоёлаа малилцаад явна гэж байхгүй шүү дээ. Жижиг зөрчил гарахад хоёлаа биенээсээ уучлалтгүй чаддаг. Тэрийгэ гаргахын тулд орчин бүрдүүлэх хэрэгтэй, цаг гаргах хэрэгтэй л гэж. Хамгийн ойр татны хүмүүс гэр бүлд манд байгаа. Тэгээ та өнөөдөр нийгэм дээр үзүүлж байгаа амжилтаа гэр бүлтэй гаргаж байгаа амжилтаас илүү тавьж гинөө гэдэгтэр бас харж үзээсэй гэж хүсчээ. Дараагийн дугаараар дахиад уулзцай баяртай.